Улсын хурлын намрын чуулган хэдхэн хоногийн дараа эхлэх гэж байна. За хууль тогтоогчид намрын чуулганаа нээгээд эрх хооны төсвөө хилэлцэж эхлэн засгийн газар төсвийн төсөлд иргэдийн саналыг тусгаж олон нийтийн хүссэн төсөл арга хэмжээнд хөрөнгө оруулалт тусахаар мэдэгдээд байгаа билээ. Гэхдээ сонгуулийн өмнөх жил учраас тойрог руу чиглэсэн олон дарга цуглаж тууц ажиллагаа зориулагдсан төсөв болох вэ гэсэн болгоомжлол их байна. За учир нь төсвийн хуульд өөрчлөлт оруулахдаа төсвийн цагалбарыг өөрчилсөн зохицуулалтыг дараа оноос эхлэн хэрэгжүүлэхээр хуульчилсан нь парламент 76 гишүүнд сүүлчийн боломж олгож төсвийг ашиглах үүдийг нээсэн байхаар харагдаж байна. За сүүлчийн 76 гишүүнтэй парламентаас нам харгалзахгүй бүх гишүүндээ тэгш олгосон тойрог тослох сүүлчийн боломж нь улсын төсөв болж мэдгээр байна. Уг нь улсын төсвийн стратегийн зорилго нь эрчим хүч, дулаан хангамж, шатхуун үйлдвэрлэл, төвжирлийг шийдэх гээд том асуудал дээрээ төвлөрч, жилдээ ядаж нэг асуудлын цогцоор нь шийдэд авмар боловч олон жижиглэж тараахаас сайжлахгүй. Өнгөрсөн өвөл хаврын улс төржилт бүхнэлдээ үндсэн хуульд оруулах өөрчлөлт, улс төрийн намын болон сонгуулийн хуулийн орчныг дагсан хилцүүлгүүд байлаа. Хаврын чуулганы төгсгөлд улсын хурал төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулад завсарласан. Түүнээс хойш улс орондоо ярих их амралт эхэлж, улс төрчид тойрогтой олон харагдаж, уулзалт ярилцлага хийж, найр наадмын хоймор заларж явлаа. Мэдээж аймаг орон нутгийнхан нутагтаа ирсэн гишүүндээ шийдвүүлэх асуудлын жагсаалтаа сайхан тайлбарлаж өгсөн байна. Тэгэхээр тэр олон жагсаалт одоо төсвийг базах ёстой ерөнхий сайд болон сангийн сайдад ирнэ гэсэн үг. Товчхондоо одоо сангийн сайд шиг эрэлттэй хүн улс төрчдийн хувьд байхгүй болжээ. Харин засгийн газар ирэх жилийн төсвийн төсөлд иргэдийн саналыг хамгийн ихээр харгалзнаа гэж мэдгдээд байгаа юм. Төсөв өөрөө орон нутгатай ээлтэй ард иргэдийн бас хүсэж хүлээж байгаа тэр хөрөнгө оруулалт хийгдэж байх ёстой гэдэг ийм ерөнхий зарчмын үүднүүд дээр бол энэ ажлыг зохион байгуулж ажиллаж байна. За үр дүн нь бол Монгол улсын төсөв улсын хурлын гишүүд аймаг орон нутгийн удирдлагын зүгээс санал болгосон тэр төсвийн хөрөнгө оруулалтыг бол голчлон улсын төсөвт бол тусгаж ирсэн байдаг. Тэгвэл энэ жил бол онцлог нь ард иргэдийн хүсэн хүлээж байгаа тухайн аймаг орон нутагт хөгжилт нь нэмэр болно, ард иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэх, өрсөлдөх чадварыг сайжруулахад одоо илүү дэмтэй тустай гэдэг нь хөрөнгө оруулалтыг ард иргэдээр өөрсдөр нь ирэмблүүлгийч. Гэхдээ ирэмблүүлэхдээ ямар нэгэн байдлаар хүн болгоны санал болгож байгаа төсөл хөтөлбөр гэхээс илүүтэйгээр шууд төсвийн хөрөнгө оруулалт хийгдэхэд бэлэн зураг төсөл нь бэлэн болсон, сангийн амны системд бүртгэгдсэн, за аймаг орон нутаг улсын их хурлын гишүүдийн санал тодорхой өөр тусгагдсан тэдгээр төслүүдийг бүгдийг нь бол олон нийтэд хилцүүлж байна. За тэдгээр төслөөс ирэмблсэн байдлаар нь ач холбогдлыг нь үнэлээд улсын төсөвт бүрэн тусгах чиглэлээ бол засгийн газраас баримтлан ажиллаж байна. Улсын орлого хэмжээтэй, төсөвлөх хөрөнгө хязгаартай. Тэгэхээр тойрог бүрээс гишүүн болгоны хүслийн жагсаалтыг багтаах боломжгүй гэсэн. Гэхдээ сонгуулийн өмнө жил учраас гишүүд тойрогтой очихт нь нүур улай харгүй хөрөнгө оруулалт зоож өгөх ба. Ийм эрх зүйн боломжоо эрх баригчид өөрсдөө хуулиар нээгд өгсөн юм. Улсын хурлын хаврын чуулган тарахын яг өмнө 7-р сарын 7-нд улсын хурал төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж баталсан. Энэ хуульд төсвийг боловсруулахад иргэд олон нийтээс заавал санал авч хилцүүлдэг байх. Санал авалгүйгээр их хурлд өргөн мэдүүлсэн тохиолдолд хариуцлага хүлээлгэх. Төсвийн хүрээний мэдэгдэл нэмэлт өөрчлөлтийг баталснаас хойш 3-аас доошгүй сарын хугацаанд төсвийн төсөл, төсвийн тодтоглын төслийг өргөн мэдүүлэх баталхийг хориглох тухай зарчмыг тусгасан юм. Түншлэн төсвийн цагдаалбарт өөрчлөлт оруулсан ба энэ тусгаснаар засгийн газраас төсвийн төслийг улсын хуралд өргөн мэдүүлэхээс өмнө төсвийг олон нийтэд заавал хилцүүлдэг байх. Улмаар жил бүрийн 9-р сарын 1-ний өдөр улсын хуралд өргөн мэдүүлэх асуудлыг тусган баталсан. Түншлэн төсвийн доктортой байдлын зөвлөл 9-р сарын 20-нд төрийн аудитын байгууллага нь 9-р сарын 25-ны өдөр төсвийн төсөлд санал дүгнэлтийг гаргаж улсын хуралд хөрвүүлэхээр байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол одоо гишүүд, аймгийн дарга нар, улсын хурлын гишүүд сангийн сайд ерөнхий сайдыг тойглоод байх биш. Сангийн ам аль хэдийн төсвөө боогоод 9-р сарын 1-нд төсвийн доктортой байдлын зөвлөл болон аудитын байгууллагад өгчихсөн. 25-нд нийт зарлахаар бэлэн болсон байх ёстой. Харин энэ жилийн хувьд яагаад ингэхгүй байна вэ гэвэл Улсын хурлын сонгуулийн өмнөх жил өөрсдөө олдсон ганц боломжоо ашиглаад энэ хуулийн зөвхөн төсвийн цагдаалбартай холбоотой өөрчлөлтийг 2024 оны 1 сарын 1-ээс эхлэн дагаж мөрдөхөөр хуульчилчихсан байгаа юм а. Үүнд төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсвийн төсөл, дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн төслийг боловсруулах, өргөн мэдүүлэх, батлах,
төсвийн цагдаалбарыг мөрдүүлэхтэй холбогдсон зүйл хэсэг заалтыг 2024 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөн гэдэг. Төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль гэдэг хоёрхан заалттай хуульд батлсан байна. Төсвийн тухай хууль нь 8-р сарын 24-өнөөс мөрдөдөд эхэлсэн. Харин төсвийн цагдаалбар өөрчлөсөн хэсэг нь болохоор ирэх оны эхнээс мөрдөгдөж эхэлнэ гэсэн үг. Үүнийг одоогийн их хурлд байгаа бүх гишүүн өөрсдөө олгож байгаа сүүлийн боломжоо гэж харж байна. Гэхдээ энэ боломж бас хязгаартай. Учир нь өнгөрсөн 5-р сарын 31-нд батлсан 2024 оны төсвийн хүрээний мэдээлэлээр ирэх оны нэгдсэн төсвийн зарлагын дээд хэмжээ 22.9 их 80% байхад тусгасан. Энэ жилийн хувьд нэгдсэн төсвийн нийт зардал 20.5 их 80% байгаа. Тэгэхээр гишүүн бүхний хүснээр төсөв тэлэх боломжгүйч 2 их 80 орчим төгрөгийн зөрүү гарахаар байна. Энэ дотор л олон нийтийн хүсэлтээр ч гэтгсэн үү гишүүд асуудлаа оруулахаар зүтгэнэ. Харин засгийн газрын зүгээс юуны өмнө олон жил хон дамсан бүтээн байгуулалтуудыг дуусгахад анхаарна гэж зарлаад байна. За ингээд одоогоор нийтдээ 736 төсөл арга хэмжээ дуусан хэмжээнд төсвийн хөрөнгө оруулалтаар одоо үргэлжилж байна. За үүнээс одоо онцгой анхаарал татсан буюу 8-аас дээш жил одоо үргэлжилж байгаа. За мөн хэдэн хэдэн удаад үний одоо өсөлт төсвүүдээр суугдсан. За өнөөдрийг хүртэл одоо дуусаагүй байгаа ийм 25 төсөл арга хэмжээнүүд байна. За эдгээр төслүүдийг одоо дахин нэгтэлж үзэх, за яралтай төслүүдийг одоо дуусгах ийм үүрэг бүхий одоо шатсаа дамар санаар ахлуулсан ийм ажлын хэсэг байгуулагдаад 7 өдрийн хугацаатай ажиллахаар боллоо. За ер нь эдгээр хугацаа алдсан удаан жил болж байгаа энэ төслүүд нь бол ер нь 60-70% нь одоо захиалагчаас төр талаас төсөө эрхлэгч захирагч талаас за мөн одоо тэзүү бэлэн биш бэлэн байдал дутуу хангагдсанаас болж юм төсөл удааширсан ийм судалгаа гарч байна. За тийм учраас цаашдаа одоо төрийн хэмнэлтийн хууль болон удахгүй 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх төрийн худалдаа авах ажиллагааны хуулийн дагуу одоо зөвхөн зураг төсөл болон бүрэн бэлтгэл ажил нь хангагдсан. За ийм л төслүүдийг одоо төсөв төлөвлөх үед ийм шаардлагуудыг хангасан төслүүдийг авна. Улсын хэмжээнд 736 төсөл арга хэмжээ төсвийн хөрөнгө оруулалтаар баригдаж байна. Засгийн газраас юуны өмнө ашилтад оруулъя гэж байгаа 8-аас дээш жил хэрэгжиж байгаа төслүүдийг харвал нийслэлт лав спорт цогцлбор 4 байна. Бүгдээрээ 2010 онд ажил эхэлсэн. Дарханд мөн 1 спорт цогцлбор, улсын хэмжээнд театр 3, үндэсний номын сан, цэцэрлэг сургууль, дүүргүүдийн прокурор нэгдсэн байр, эмнэлэг сургууль дотор байрад байна. Эдгээр төслүүдийг яралтай дуусгах үүрэг бүхий ажлын хэсгийг шатар сайд ахалсан. За энэ 26 дээр нэмэгдээд ерөнхий сайд орон нутгаар явж байгаа. 10-р сарын 1-ээс өмнө ирэх оны төсвийг улсын хурал өргөн барина. Үүнээс өмнө орон нутгийн иргэдтэй уулзаж тухайн орон нутагт хийгдэх бүтээн байгуулалтын саналыг авч байна. Яг энэ дундл улсын хурлын гишүүд тойрогтой хөрөнгө зохиулахын төлөө ажиллана. Ходог байсан ч тууз хайшлах учраас хамгийн чухал мөч нь энэ юм. Инх гжил төсвийн хуулиас цагдаалбар өөрчлөсөн хэсгийг 24 оны 1 сарын 1-ээс болгож өөрчилжээ. Нам харгалзахгүй сүүлийн 76 гишүүн энэ боломжоо тултал ашиглахыг хичээнэ. Тодорхой болсноор бол Дархуул аймагт 9, Сэлэнг аймагт 7, Архан аймагт 7 гэд томоохон төсөл хөтөлбөрүүдийг жагсаасан байна. Эдгээрийн бүгдийг нь иргэдийн саналаар эренбэлсэн гэж байгаа. Үүн дээр сүүлчийн боломжоо ашиглах гэж байгаа гишүүдийн хувьд төсөл том жижиг байх нь нэг хамаагүй. Хин ажиллагаа сайтай төсвийн ерөнхийлөгч захирагч салбартаа улсын хурлын гишүүн тойрогт ахиухан төсөв хуваарлуулна. Үндсэн хуульд орсон өөрчлөлтөөр улсын төсвийг хилцэн батлахтаа улсын хурал нь засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлж үйл болох хязгаар тогтоосон байна. Төсвийн хилцүүлгийн үеэр лобби хийж нэг нэгнийхээ тойргийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж байгаад коноптож болохгүй гэсэн үг. Тэгэхээр засгийн газар төсвөө өргөн мэдүүлэхээс өмнө сангийн сайд ерөнхий сайдынхаа хүлц суух болно. Ингэх гэжил төсвийн цагдаалбарын заалтын үйлчлэх хугацааг хойшлуулсан тодорхой байна. Төсвийн хуйлууд илүү сайжирч байгаа ч 8 сараас мөрдөж эхэлсэн хуйлаас зөвхөн цагдаалбартай холбоотой заалтыг 2024 оны эхнээс болгож хойшлуулсан сүүлийн 76 гишүүн өөрсдөө олгосон сүүлчийн боломж нь. Гагцгүй тед 2024 оны төсвийг тууц хайшлахад зориулагдсан төсөв болгох уу сүүлчийн 76 гишүүнтэй парламент хөгжлийн төсөв батлсан гэх нэртэй үлдэх үү гэдгийг харах нь үлдэж байна.